Монгол ардын аман зохиол үлгэр домог мартагдсан энэ үед 1990 оноос өмнө хэвлэгдсэн Монголын ардын аман зохиолыг хамгийн сайн унсаж толилуулах үлгэрч эмээ өвөг шалгаруулах уралдаан зарлагдаад байна. Уралдаан 3 шаттайгаар зохион байгуулагдах хөгөөд гран-при хүртсэн оролцогчдыг 1 сая төгрөг ивент тэтгэгч байгуулгын шагнал гадаадд аялах хэрэгээр шагнах юм. Харин дэд байранд 2, тусгай байранд 3 оролцогчийг шалгаруулж тус тус шагнаж урамшуулна. За нэгдүгээр шатанд бол үлгэрч эмээ өвөөнөр маань үлгэрээ ярина. Хоёрдугаар шатанд бол арай өвөрмц байдлаар. Ягаад гэвэл хүүхэд багчууд маань их гэгээлэг, гоё хөгжимлэг, сайхан тийм уран сэтгэмжтэй дуртай байдаг учраас Монгол Улсын Хүүхдийн театрын жүжигчид тухайн үлгэрч өвөө эмээ нартайгаа хамтран уран бүтээл болгож тавих. Гуравдугаар шат мөн адилхан бүр түүнийг төгөлдржүүлсэн байдлаар бүр бүтэн уран бүтээл болгох зорилготойгоор бид нар 3 үншилтийг зохион байгуулж байна. Энэгээр бид нар ахмадуудыгаа, бидний ахмадууд гэдэг бол бидтрийн одоо ээж аав, бидтрийн одоо ах эгчийн нэлээд одоо юм 50-аас дээш насныхан гэдэг бол харьцангуй тэр хэл их унхан хэл гэж ярьдаг шүү дээ. Хэл эвдрийнхүү юм хүмүүс хэлээ харьцангуй хадгалж үлдсэн болов гэж бид найдаж байгаа юм. Тэгэхээр тэр хүмүүс маань үр хүүхдээ сайхан тэр үлгэрээ ингээд ярих явцаг хүүхэд нэгдүгээр Монгол хэлээр сурч байгаа. Хоёрдугаар энэ хэл мартагдахын эсрэг нийгмийн одоо мессеж гэж ярьдаг тийм үү нийгмийн сануулга нь бас тэр хэмжээгээрээ нийгэмд очино. Уралдаанд 50-аас дээш насны ахмадууд оролцох бөгөөд бүртгэлийг 4 сарын нэг хүртэл Хүүхэлдэйн театрт явуулж байна.